За ганц төвөр сайдын танилцуулсан толботоор өмнөх нөгөө хүчингүй болсон төсвийн төсөл дээр нэг асуудал сүүлд орж ирээд санд хураагдаад яваад байсан. Нөгөө шүүхийн тухай хуулиар шүүхийн хөрөнгө оруулалтын асуудлыг сангийн яам хасч болохгүй засгийн газар гэдэг нэг асуудал яригдаад, тэгээ нэлийн хөрөнгө оруулалт нь одоо танагдаад үлдсэн. Гэхдээ сүүлд хоёрдугаар хэлцүүлгийн үед энэ асуудал яригдаад байсан. Энэ маань одоо сая энэ шин төсөл дээр бүрэн сууж орж ирж тэр шүүхийн үйл ажиллагаагаа явуулах парад тус байдлыг хангахад одоо засгийн газар хөрөнгө оруулалтын асуудлыг бүрэн тусгаж өгсөн үү гэдэг асуулт байна. Хоёрдугаар ганц төмөр сайдыг байгаад тэр нэг юм асуух гээд энэ төсөвтэй холбоогүй. Евразийн эдийн засгийн холбоотой нэг Оросын холбооны улстай бид нар нэг ярьж байгаа тариф буулуур харилцан бууруулах асуудал яригдаад байгааг сонссон. Энэтэй холбоотойгоор нөгөө бид нар яг манайх Оросын холбооны улс болон энэ Эстоны орнууд руу хөнгөлтөө татварын хөнгөлтөө нөхцлөөр хөдөөж хүн бүтээгдэхүүн гаргая тийм ээ. А эргүүлээд бас бид нар яг ийм нөхцөлтөө ороод ирэхээр нөгөө дотооддоо жоохон өндөж байгаа салбараа татаад хамгаачих тийм эрсэл үүсчих үедээ зүгээр миний сонсноор засгийн газар дээр иймэрхүү энэ асуудлыг яриад дэмжицсэн гэж би ойлгосон. Тэгэхээр яг одоо ижил төстэй мах гурилч гэдэг юм уу импортын бүтээгдэхүүн дээр тарифын ямар нэгэн хөшүүргө хязгаарлалтгүй болчих юм бол манай дотоодын үйлдвэрлэгчдийг одоо цохилмаач ийм өслөд үүсэх үедээ энэ дээр одоо ямар байгаа юм болоо гэдэг энэ тайлбарыг сонсъё гэж бодчихно. За ган төмөр гүшүү хариулъя. Сайд. За тэгэхээр төсвийн хуулийн төсөл хэлцэх үеэр Мэндсайхан гишүүний ярьж байгаа хөрөнгө оруулалтууд хэрхэн нэмэгдсэн, хэрхэн хасагдсан тухай яригднаа. Хэдүүлээ одоо бол яг дигийнхаа хүрээнд төсвийн хүрээний мэдгэлээ ярих нь зүв баха. За Евразийн худалдааны хилцээр бол төр хилцээрээ. За энэ эхлээд одоо хоёр дахь жилийнхээ нүрийг үзэж байгаа. Хоёр жилийнхаа дотор батлана гэдэг энэ төр хилцээрийн жанжин шугамыг бол хоёр жилийн өмнө тохирсон, тогтсон. Тэгээ энэ хүрээнд яриа хилцээр явж байгаа. Монголын талаас тавьж байгаа санал бол өндөг болоод улаан буудаа гэдэг зүйлсийг одоо бид нар татвартай байлганаа гэдэг саналыг тавьж байгаа. А нөгөө тал бол ийм байна гэд бас саналаа тавьж байгаа. Энэ бол хилцээр. Хилцээрийн эцсийн дүгнэлт бол удахгүй гарна. Байнгын ороодоор хилцүүлэгдэнэ. Тэгээ энэ процесс яаж явба? Аль тал нь ямар саналтай байна вэ? Эдийн засгийн хувьд аль нь өгөөжтэй байна вэ гэдэг зүйлийг ярих бах. Ер нь бид нар бол 2 жилийн өмнө юу ярьсан бэ гэхэлэр бид бол энэ Евразийн бүсэд бол ялангуяа Оросын холбооны улсад бол бараг эдийн засгийн хоригтой байна. Тэгээ манай бараа бүтээгдэхүүн бол асар өндөр татвартаагаар нэвтэрч байна. Тийм учраас бол энэ хоригоос гарах хэрэгтэй гэдэг зүйлийг тухайн үеийн эдийн засаг хөгжлийн сайд бол хэлжсэн байна. Яг энэ хүрээндээ Оросын тал бол бид тэгвэл харилцсан одоо ашигтай байх тэр үйлдвэр рүү алхах яа гэж. А Монгол улсын хувьд бол 6% гээд одоо маш тодорхой татварын хэмжээтэй. А гэтэл нөгөө тал маань бол дээдлийн бүтээгдэхүүний татварын хэмжээ 50% хүрдэг. Нэгээр хэлбэл Монголын авж байгаа татвараас нөгөө талын авж байгаа татварын хэмжээ бол 8-9 дахин өндөр байна гэсэн. Тэгэхээр бол тэнцвэртэй байдлыг хангахын төлөө хилцээрүүд явж байгаа гэдгийг та бүхэнд хэллээ. Баярлалаа. За сайн зэрэг шүү. Асуулт асуу. Түрүүн гар өргсөн.